Шийдвэр чинь янзын гоё, ёстой гоё, ёстой. Сэтгэл хийсэн бол яг гоё, ёстой гоё юм яг. За, хай vlog. За, өнөөдөр би жолооны шалгалт өгөх гээд тэгээ Налайхад ирсэн байна. 10 гэж ирээрэй гээд тэгсэн би 10 гээд ирсэн чинь тэгээ бахан суулгаж байгаад 12 гээд одоо цагдаагийн газар руу нь очиод шалгалтаа өгөөд тэгээ буцаж энэ дээрээ бүртгэлийнхаа материалуудыг аваад яана яана гэнэ. Ямар тач тэгнэ гэж байна. Тэгээ би нөгөө өмнө жоохон байхдаа л Налайхад дандаа ээжтэй юм гэрийнхэнтэйгээ ирдэг байсан. Бас ганцаараа ирсэн ирж байгаагүй. Тэгээ автобусанд суугаад шууд хүрээд ирсэн. Тэгээд одоо эндээс шалгалтаа өгчөөд гялс бэлтгэл рүүгээ явах бол бас болохгүй. Жоохон яараал. Тэгээ энэ урд явж байгаа ах нар бас адилхан жолооны шалгалт өгөхгүй явж байгаа ах нар зарим нь англиа сайжруулах гэж байгаа, зарим нь шинээр жолооны нүүлг авах гэж байгаа. Би бол шинээр жолооны нүүлг авах гэж байгаа. За, ямар тач шалгалтандаа тэнцчихлээ. Одоо гялс бэлтгэл рүү явах бол бүр оройтчлаа. Багш намайг за ер нь оройтлоо гэхэд 4 хэд ирсэн байгаарай гэдгийгсэн байхгүй түгжрэхлээсэн. Тэгээ одоо яг сайхан 3:33 болж байна. Жоохон муу ерэн тоёо. 3:40 гэж орноо ч гэж. Манай жим дотор үсчин маникюр, массажны газар байдаг. Тэгээд гялс үсч орчлоо. Одоо цаг 7 өнгөрч байна. Тэгээд би бэлтгэлдээ 3:40 мөч гэж эхлээд тэгээд 6 өнгөрөөж дуусаад тэгээ яг сайхан үсчин лүгөө орж ирээд хамгийн сүүлийн хүн нь хамгийн сүүлийн цагийг аваад тэгээд үсээ одоо хуйхандаа цэвэрлэгээ хийлгээд тэгээ үзүүрээс нь жоохон тайруулчихъя гэж бодож байна. За, жим бүр хүнгүй болоод хаахтай зэрэгцэл гарч ийн да. Бараг л сүүлийн автобусанд л суух юм шиг байна. Одоо 9:40 болж байна. Тэгээд 10:30 40-гээ ерөнхийдөө бол автобус зогсчдаг гэж аюу эрт зогсчтой юм бас.